үг. Энэ бол хүн төрлөختний хамгийн үнэтэй зэвсэг. Бид үгийг холбож, өгүүлбэр болгон өөрсдийн сэтгэлийг илэрхийлдэг. Сэтгэл энэ бол үг өгүүлбэрээс ч үн цэнтэй. Үггүй байсан ч илэрхийлж болдог агуу зүйл. Харин хэн нэгнээс талархсан үгийг баярлсан сэтгэлийг зэрэг гаргуулж чаддаг хүмүүс бол эмч нарх. Бидний чин сэтгэлээс эхэлсэн хоёрхан үгнээс тэд урам авч амьдралын үн цэрийг мэдэрдэг. Энэ үг бол баярлалаа эмчээ. Тэгэхээр хүүхэд маань цэвэрхэн тэгээд эмчилгээ үйлчлэгээ бас авдаг. Ахуй өндөрхэн ч бас амархан байсаг бас юм байдаг. Тэгээд юм онцлог гэж бол бас би. Аа тэгээд эмчилгээгээ хамт багаараа сайхан зөв тавиад, зөв эмчилээд, үр дүнтэй асаргаа сувилгаагаа сайхан хийгээд, орчин нөхцөлөө сайхан бүрдүүлээд, аав ээжид нь сэтгэл хангалуун сайхан байдлыг бий болгоод тэгээд том юмны ард гарцаа сууж гэнэ гэдэг бол хүүхдийн эмч болсны хувьд бол маш том бахархал байдаг. Уртаа сурт мэт санагдах хүмүүний амьдрал нүд ирмэх зуртал урсан одсон байдаг. Энэ л он жилүүдэд бидэнд эрүүлэн хийг, аз жаргалыг бэлгэлэх гэж өөрийн амьдралаа зориулж байгаа А.Ганболд Ганболд эмчиг та бүхэн тавуулзуулахаар Баярлалаа Эмчээ нэвтрүүлгийн багийнхан Баян Хонгор аймгийг зорьсон юм. Би 88 онд энэ аймгийн төвийн 1-р 10 жилийн сургууль, одоогөр Номдолын сургуулийн 8-р дугаарыг төгсөөд Жогоолтой аймгийн Анах хааны дунд сургууль их хэрэгс баг эмчээ ангид 8-р дугаарыг төгсөө явчихжээ. Би ер нь бол тухайн үедээ 8-р дугаар ангид анц төгсөн хүүхдүүдийг техникумд явуулахгүй тэр үе техникум гэж ярьдаг байсан. Тэгээд тэгж яах вэ? Зөвөрөө явцсан. Эмч гэдэг хүн бол ер нь их ховорхон мэрэгжил, их сайхан хүнд өндөр нэр төр хүлээсэн ер нь их сайхан усуд байдаг юм байна шүү дээ. Хүн өөрөө гэн эмч гэдэг ганцаар өөр эмч болно гэж хэлээд яваасан. Сургууль явуулахгүй гэж үзээд тэгэл ганцаараа толгоо даагаад гой болтоор баг эмчэд яваал өөрөө их эмч болно гэж цагаан гэж дарга байжсэн. Тэр болгоно гэдэг харамсаа. Ажлаар хийж чадвал ихч яадаг, багч яадаг хийж явах хэрэгтэй. Би одоо болохгүй, амиа хамгаалахгүй байсан юм уу, явах гэдэс өнөө. Би нээс холдох дурггүй нүг чи ерөөсөөлөг дурггүй шүү дээ. Би арган тааржил байл дэрэгдээ авч явдаг санаатай. Аа тэгчихэд тэгтээ би үед тэрэндээ үед ерөөсө харамсдаггүй. Аа тэгэхээр манай тэр төгсөн Гоолтай аймгийн анх хааны дунд сургууль одоогоор бол энэ анх хааны шилхүүний нэмцний сургуулийн салбар сургууль гэт хэмч эмнэлгийн тусгай мэрэгчлэлтэнгүүдийг одоо харин бэлтгэсэн олон жилийн одоо юм төвхтэй тэгээд танартай болсон хүчин бэлтгэдэг юм сургууль тэрийг төгсөөд за тэгээд хөрсөн нутгатаа ирээд бас их хөргч бага эмчээр ажиллаж агаад за тэгээд мөн аймгийн нэгдсэн эмчлэгт тэгээд өрхийн эмч тэгээд өрхийн эмнэлэгт энэ төр ингээд давхар ажиллаж байгаа тэгээд сургуульд явж ачаанган хоног сургуулийг одоо хөөхтэй эмч мэрэгчлэлээр ирсэн. За нийтдээ эрүүл мэндийн салбарт я одоо 24-р жилдээ ажиллаж байгаа. Би чинь тасагч 33 жил ажилласан сувилгач байгаа байхгүй юу? Ганболд эмчтэй бол би бол Говтой амгаахын дунд сургуульд би чинь ажиллаж байгаа татсан 3 хүн байдий. Эмнэлэгт ажиллаж байгаа тэгээд амгаахын дундд орсон. Тэгээд очиж явахдаа Ганболд эмчтэр амгаахын дундд бас оюутан байсан байхгүй юу? Тэгээд харж явахдаа бол иргэд айгүй дайчин. Алсын дуудлагад явсан аавыгаа хүлээн суух сурхаах настай хүү. Гэр дүүргээд инээсээр ороод ирдэг аав нь ирсэнгүй. Тэнгэрт байдаг гэртэн заларчээ. Аавыгаа үгүйлэн тэнгэр лүү ширтэн зогссон бяцхан хүү. Тэнгэрээс нэгэн од шүүрэн халаасантай хийч гэж. Тэр од бол аваа сан авч үлдсэн эрдэн. Хүнийг хайрлах бусдын төлөө чин сэтгэлээ сэн зүтгэх хүсэл байлаа. Би яг 6 настай үедээ баг байсан боловч аавыгээ маш тод сандаг. Миний аав бол олон хүмүүс ч гэсэн ярьдаг маш одоо гүндөөгөө одоо томоотой. Тэгээд ажилбантай бол маш сайн. Тэгээд ард түмэнд бас нэр хүндтэй ийм хүн байсан. Тэгээд миний хамгийн их сандаг хүүлэл аа одоо дуудлаганд явж ирчихээ. Тэр үед маш их дуудлага ирдэг байсан. Тэгээ ихэнхтэй гэртэй байхгүй. Тэгээд аавыг хүлээн гэдэг бол бид нарт эренгүүтээ бид нэг одоо юунда
дээрээсээ мордуулаад морь болгож ингэ тоглох. А тэр юмний би ерөөсөө мартадгүй. А тэгээд хамгийн сүүлийн тэр албан ажлаар яваа дуудлагаар явах цайхаа тэр өдрийг би маш их дотоор сандаг байхгүй баг байсан хэрнээ. А тэгээд би ерөөсөө тэр аамаавыг дагдггүй байсан гэсэн. Тэгээд тэгэхэд бол би аавыг дагаж хуулаад. Тэр хүний байхад би имлэгт байсан. Имлэгт асрагч хийдэг. Нэг сувилгчтай ингээд энэ мандлыг чинь одоо тэр хүрээ хийдт энэ мандал гэдэг газар байна да. За тэнд чинь манайх байдаг байсан. Тэнд хийм чи хийдэг байсан. Тэгээд тэнд чинь байж яхад чинь тэгээд нөгөө гэр бүлийн хүн тийм болчихсон чинь зэрэг энэ хүүхдүүд чинь урагшсан сургуульд өгөх нэг бол тэнд нь сургууль байхын дөрөв төгсөл урагшаагаан сум руу сургуульд ордог. Тэгээд хүүхдүүд чинь төрүүлчихээ явуулдаа сүүлчихтэй жижигүүдтэй байж байгаа л. Тэгээд миний аав Адиа гэж бас бага юм ч юм байсан. За тэгээд миний буурал аав бас Дарам гэлэн гэдэг одоо дээр үедээ бол одоогийнхаар бол бас эмч хүн би бас эмч удамтай айлын хүүхд. Балжир хүү байхдаа тэнгэрээ шүүрэн халаасантай хийсэн тэр өдгөө түүний зүрх сэтгэлд хүрч Монгол ирээдүг бүтээлцэх хүүхдүүдийн төлөө жил, сар, өдөр хоног тэр бүхэл хормч зүгээр сууж чадхаар гүйлжээ. Шинэхэн хүүхдийн эмнэлгийн дотоо тогтчилт хан тааз шал тэр битгий хэл угаалтуурыг харахтал түүний сэтгэл хэрхэн урсан байгааг анзаарч болно. За манай хүүхдийн эмнэлэг бол 2019 оны 1 сарын 2-нд бол 3 тэрбум 800 сая төгрөгийн өртөгтэй энэ хүүхдийн 50 ортой эмнэлэг бол анх одоо бид бүхний харж байгаа энэ эмнэлэг маань бол баригдсан. За энэ эмнэлгийг бол анх баригдахад бол санаачилсан одоо 5 эмч байдаг. За 5 эмчийн маань нэг нь бол одоо мэдээж манай энэ дас хэрэглэгч бол Ганболд эмч маань байгаа. За мөн одоо бурхны оронд татсан манай хүүхдийн мэдрэлийн эмч Төмөрбаатар эмч байна. За манай Ахмад зөвлөх эмч Чичмаа эмч. За миний бие. За мөн одоо Чамар хоолой тэргүүлэх зэргийн эмч их баяр гэсэн энэ 5 эмчийн бид нар бол анх одоо 13 онд энэ хүүхдийн эмнэлгээтэй болё. Тусдаа бэ дас эмчтэй болё гэд. Анх 2013 онд бол одоо анх аймгийн цэдрагдаа танилцуулж аймгийн цэдрагын нөөц хөрөнгөөр бол эмнэлгийн зураг цэслийн мөнгийг одоо шийдвэрж эмнэлгийнхаа зураг цэслийг үзэж Ганболд эмч маань тухайн үед 2019 онд бол эрүүл мэндийн газрын даргаар бол ажиллаж исэн. За энэ хугацаанд бол энэ эмнэлгийн төсөв хөрөнгө мөнгийг бол одоо шийдвэрж улсын хурлын гишүүдтэй маань одоо нүүр тулан уулзаж учирлаж одоо хойноос нь хөөцөлдөж явж иж бол энэ эмнэлгийг одоо санхүүжилтийг сулгаж жилийн дотор бол хашгойн компаниар одоо гүйцэтгүүлж энэ сайхан эмнэлэгтэй болсон. За манай эмч болохоор зэрэг энэ хүүхдийн одоо 50 ортой шинэ эмнэлгийг санаачлан одоо улсын хурлын гишүүн аймаг орон нутгийн удирдлагуудтай танилцуулж одоо ингээд суурийн тавьж юусны хүчинд 2019 оны 1 сард боллоо хүүхдийн дасгийн 50 ортой хүүхдийн эмнэлэг бол шинээр орсон байгаа. За дээрэс нь гадны тохиолдлын ажлууд байна. Дотор одоо хүүхдийн дасгийн эмнэлгийн дотор одоо хүүхдэд ээлтэй орчныг бол нилээд бүрдүүлж өгсөн байгаа. За хоёр давхарт бол хүүхдийн тоглоомын хэсэг байгаа. Тэн дээр бол бас нилээд тоглоом болон хүүхдүүд одоо дата орчин бүрдүүлж тоглоомын хэсгийг байгуулсан. За мөн няран тасгийг шинээр зохион байгуулж тусад нь гаргасан байгаа. Хүүхдийн яалта тусламжийн хэсгийг бас тусад нь зохион байгуулад хүүхдийн амбулаторон бол хүүхдийн хэсгийнхаа дэргэд зохион байгуулж ингэж ажилласнараа бол хүүхдийн эндэгдэл буурах, өвчлөл багтах, хүнд хүрч ажиллах энэ үйл ажиллагаанууд бас нэлээд сайжирч хүүхдэд бас өвчлөл эндэгдэл бол буурсан байна. Хүүхдийн өвчлөлийг намдаа хамгийн энгийн арга бол салхинд гарах. Гэвч манай эмнэлэгт хүүхдээ тэврээд суучих газар алга даа гэж сэтгэл зовнин суусан тэрээр хүү охин тоогоо нийлэн өөрсдийн гараар эмнэлгийн гадны тогтчилтийг хийж эхэлсэн байна. Энэ бол ердөө л эхлэл. Өөрийн сэтгэлээ үйлдэл болгодог энэ зан нь бусдыг манлайлан урайлан дуудаж чаддаг нь бахархмаар. За Ганболд эмч маань ер нь бол хамт олонтойгоо нийтж хамт олныгаа одоо өргөлж одоо уур амьсгалын одоо өөдрөг гэрэлгээтэй байлгахын төлөө бас хичээж зүтгэж явдаг. За ер нь ямарваа нэг ажлыг хийж эхэлсэн бол тэрнийг ард нь гарч иж санаа намардаг. Бид бүгдийг бүгдийн одоо дор бүрнээ хийж бүтээх ажил төрөл нь одоо юу хийе гэсэн тэр болгоныг одоо заавал хийж дуусгах хэрэгтэй гэдгийг одоо бид нарт бол байр сууриа тэгж илэрхийлдэг.
Одоо хэрвээ одоо манай тасагт хөрөнгө мөнгө байдаг бол өчнөө хийх ажил байна. Одоо энэ бүхнийг одоо хэдүүлээ яаж сайхан болох вэ гэх жишээний одоо хиймээр байна, хиймээр байна л гэсэн тийм сайхан сэтгэлтэй. Эрүүл мэндийн газар нар Ганболд эмч маань ирээд ингээд бид бүхний ажилтай танилцаж ингэж байж байгаа. За ерөөсөө би үзэхгүй болохгүй байна. Энэ хүүхдийн эмч ачаал ерөөсөө болохгүй шүү гэв. Өөрөө ханцуу шаналаад, өөрөө дунд нь ороод цуг ингээд үзээд бид нэг өглөө 9 цагаас үзлэг эхлээд шөнө 12 цаг хүртэл үзлэг хийжсэн нэг тийм. Тэгэхэд ерөөсөө Ганболд эмч маань ерөөсөө нэг ч удаа одоо за одоо болно одоо чи үзчихэрэй гэд тэгж бас болно шүү дээ. Тэгэхээр ерөөсөө тийм бахгүй бах цуг ингээд цуг ажилласараа гал ингээд ажилла тасгаж байсан. Өөрийнхөө ажлыг эхэлтгээд ингээд миний ажил туслаад ингээд явж байгаа. Баярлаа гэдэг хоёу таас хэлжлээсэн. Тэгэхэд бол Ганболд эмч маань зүгээрээ эн чин хөөхт эмч бидний хийх ажилстай ажил юм баамаа. Бид бүхэн одоо нэг бас ойлгож явах хэрэгтэй байдаг гэд гэх мэтлэнгээр тэгээ цаашд нь бас зөндөө гоё байж түүхүүдийг бас надад ярьж гэж. Тэгтэн би бол одоо зэв энэ Ганболд эмч шиг мундаг сайн эмч болох бол доо гэж өөрийгөө бас чамлаж хийх одоо сурах зүйл надад их байгаа юм байна да гэж бас харж ясэн. Манлайлагч эмчтэй, Ганболд эмчтэй ажил амьдралд нь сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Ганболд эмч маань 2017 оноос 18 онуудад эрүүл мэндийн газрын даргаын үүргийг бол гүйцэтгсэн байж байгаа. За энэ хугацаанд бол төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлого, за эрүүл мэндийн ажилтны хөгжил, за элэг бүтэн баян онгорчууд бидний эрүүл мэндийн боловсрол дэд хөтөлбөрүүдийг 2017 оноос 2022 онд та хэрэгжүүлэх дэд хөтөлбөрүүдийг боловсруулж бол хэрэгжилтийг хангаж ажилласан. За мөн одоо хөрөнгө оруулалтын чиглэлээр нийт одоо анхаарчдын нэгжүүдийг төрөмжлөнж авт машины парк шинжилт бол бүрэн хийгдсэн байж байгаа. За мөн одоо багийн 76 багийн бол одоо багийн эмчдэрийн мотоциклыг бол бүрэн шинжилсэн. За хүүхдийн эмнэлгийн барилга бол шинээр баригдаж эхэлсэн байж байгаа. За мөн тухайн жилүүдэд эмнэлгийн цэслэмжүүлчлэгээний чанарын үзүүлэлтэнд бол эрэг өөрчлөлтүүд гарч ирсэн байж байгаа. Хүүхдийн эмнэлэгдэл буурч эмнэлгийн цэслэмжүүлчлэгээний чанар хүртээмж бол нэмэгдсэн байж байгаа. За Ганболд эмчтэйг эрүүл мэндийн газрын дарга байх үеэсн хамтарч ажилласан. Ганболд эмч маань бол залуу хүмүүсийн санал санаачлалыг дэмжиж хамтарч их сайхан баг болж ажиллаж чаддаг. За нийгмийн харилцааны хүрээнд зохион байгуулж бүхэл үйл ажиллагаа, урлаг спортын уралдаан тэмцээнд өөрөө их бид бүхнийг манлайлж, бид бүхнийг одоо үлгэрлэн дуурайж оролцдог. За хувь хүн талаас эмч маань хэлэх гэсэн үгээ шулуухан хэлчихдэг. Их гоё шийдэмгий хувь хүний талаас англиг зохион байгуулттай сайн удирдах чаа. Эмчийнхэн эрүүлэнхийн төлөө хүлсэтэн илүү их амжилтыг хүсье. Ижийн нутаг хоёрол сэтгэлдэн шүтэж явдаг та. Ижийдээ үнсүүлээд баян хонгор хайрхан дан залбирч явдаг болохоор бодол минь биелж ажил минь өөдөө байдаг шүү. Тааж ажилласаа болоод нутагтаа очиагүй удаж итэ. Хэмээн догдлонгүй ярихтан сэтгэл нь хизээний нутаг ижийн хоёр тон бодсон байлаа. Ерөөс хүүхэд байх хэл нэг тийм ухаалаг санаа нэг ер нь яг миний мөн хүүхэд дотор гарахтаа хүртэл нэг шал өөр ондооноор гарч ирсэн. Тэгээд нэг тийм сонин хүүхэд байсан юм аа нэ жоохных. Нэг наваас хой сүултгэнд нэг аймгийн аварга болоод жинстэд байж ирсэн. Тэгтнэл би өстой нэг үнэн баярлж ирсэн. За одоо яг дандаа 0-с 2-оор энэ хүүхдийг би одоо ингэ бодролоод яг одоо нэг ганцхан энэ амраг болж явахт нь ганцхан сайхан баярлуулъя гэж бодоод нэг хоол хийж байгаа ээж аваа. Тэгээд энэ нэг юу хоол хийгээд нэг салаад тэр үед чинь хөдөрнөс орж иж байгаа юм чи мэдэхгүй шүү дээ. Тэгээд нэг сууд чинь л салаад малаад хийж бариад ингээд өсөөс юм. Баярлаад нэг салааднаас нээдээд би нэг хордлогонд орчихсон.
Тэгээд би тэр миний гэр бүлийн хүн өнөдр байсан бол миний хөгцсийн нэр ёстой гавьятай ёстой юу хүн болох байсан юм байна. Гавьят юмч болох байсан юм байна. Гур ааваран тутмаг яваад болох л үгүй лөө гэ би тэр үед нь тийм юм боддог байсан юм. Тэр үед бол олон хөгтөх хоторж явахд бол үнээр хамгийн юм болгоныг сэхэр үүж исэн хөгч энэ байсан шээ надад. Та хэр сайн аав, хэр сайн хань вэ гэсэн асуултанд минь эхнэр маань хаяа гэрээ марцсан гэсэр шиг эсвэл хэтэрхий хэнхэг гэж зэмэлтгэл юм. Би багасаал альва юмд нэхур хандаж эхлүүлсэн бол дуусгадаг зантай. Энэ зам минь л хамаг цагийг ажил дээрээ өнгөрөөхөд хүргэдэгтэй. Гэхдээ би цаг гаргаж гэр бүлийнхэнтэйгээ хамт байх дуртай. Хүүхдүүд минь томорч байна. Тэдний хүсэл сонирхол, ирээдүйн боловсрал хамгаас чухал шүү дээ. Ингэж ярьснаар бид дулаахан энергитэй айлын хаалгыг татлаа. Манай хам бүл одоо зургуулаа 4 хүүхэдтэй. За бит 2 1994 онд анх танилцж байсан. Манайх тэр үед нөгөө джинс суманд амьдар байсан манай аавих. Тэгээд тэр сургуулийн төгсөөд манай ам болохоор анх тэр джинс суманд очиж нөгөө их баригч эмчээр очиж байсан. Тэгээд тэр үед битээр танилцсан. Тэгээд 2000 онд хурмаагээд одоо тэрнээс хойш та болохоор зэрэг 20 жил одоо ингээд амьдарчийн 4 хүүхдийн аав ээж болоод ингээд амьдраа явж байна. Ерөнхийдөө л аягүй тийм дайчин ер нь их ажилсаг тийм хүн шүү дээ. Тэгээ ерөөсөө л тэр үед хөдөө байсан болохоор хөдөө чинь тэр үед айгүйх дуудлага ирдэг байсан. Байнгын ингээл нөгөө ирж очивол яваал бараг л нэг дуудлагаас эрэг үүж замаасаа дахиад дараагийнхаа дуудлагандаа яваал ингээд байсан. Ер нь л имлэг дээр хамаг цагаа өнгөрөөдөг байсан. Тэгээ одоо бол тэр үеэс ямар ялгаатай вэ гэхээр одоо бол ерөнхийдөө л бүх салбарлуул ингээл өөр ингээл ороод бүх юмд л ингээл оролцчих тийм санаатай. Тэгээл одоо байшин барьлагч байсан, засварч байсан, өөрөө хийчих гээл тэгээл гар урлын ч юм байсан хийчих гээл ер нь их юмд авьяастай аахгүй. Тэгээл дуулахч дуртай, бүжиглэгч дуртай ингээд тийм хүн болохоор ерөнхийдөө имлэг дээр болж байгаа тийм соёл урлагийн ч гэдэм нь ер нь бүхэл төрлийн үйл ажилд их оролцдог. Тэгээ их завгүй л тийм хүн байгаа юм аа. Хүнийл төлөөхсөн. Ерөөсөө л анх тэнд байхдаа л ерөөсөө хаана л хин л өвдлөө гэнэв ерөөсөө л тийшэл гүйжээдэг хүн болгонд л тусалж яадаг. Байнга л нөгөө эмнийхээ хайрцагтайгаа явж яадаг гэсэн. Одоо ч гэсэн яг тийм эмлэг дээр л хүн муудлал гэх юм бол ерөөсөө санаан зовод гэртээ ерөөсөө сууж чадахгүй. Амралтын өдөр байсан ч гэсэн заа нөгдөгчтэй яаж байгаа. За нөгөө жижиг юмчээрээс нэг асууя да. Очичоод ирдэг юм билүү эднэр гэл ингэж. Ерөөсөө тэр нөгөө гэртээ амарж байгаа юм шиг мөртлөөсөл тэр нөгөө дандаа л нөгөө өвчтөе хүмүүсийнхэн төлөө санаа нь ингээл байнгын зовинд суудаг ерөөсөө тийм залуу бас одоо ч тийм өөрөө уулаасаа нөгөө удам залгсан эмч хүн тэгээд ерөөсөө бараг цусанд нь байт юм шиг би хүн туслах хэвээр би ерөөсөө л хүнийг эмчлэх хэвээр гэсэн зан чанар ерөөхдөө өөртөө яг цусанд нь л байдаг тийм хүн. Надад нэг тийм айгүй хүнд эднэр ерөөсө санагддггүй шүү дээ. Эхнээсээ л нөгөө яг л уулаасаа л ийм ажилттай хүн гэж хизэнээс эвлэрсэн. Тэгээ манай ээж ч уулаас нөгөө их хөрөгч бас эмч хүн байсан. Тэгээл би ч бас гэрээ өөрийнхөө гэрээг хараад нөгөө дүүнэрээ өсгөөл ингээд сурцсан болохоор ерөөсө төвтдгүй шүү дээ. Нөгөө энэ хүн ажиллаа л хийж авахгүй болохгүй. За яг ар нь болоод ингээд болчих юм чи ингээд ерөөсө багаасаа бараг шиг хийгээ сурцсан. Тэгээл манай ээж нөгөө өөрөө байгаа үедээ бас нөгөө хийх хэстэй юмнуудаа зохицуулаад хийж өгчдөг болохоор зэрэг нэг хүндрэлтэй тийм асуудлууд бас нэг тулгарч байгаагүй гайгүй. Байн шинийн нэгний өглөөд жижүүртэй ч юм уу шинэ жилийн өдрүүд нь чинь тэгэл жижүүртэй таар чинь тэгэл байхгүй. Тэгэл завсар заагаар нэг 5 юм уу 10 минут ирчээл буцаал гүйчдээ шүү дээ. Тэгээ тиймэрхүү үе бол байна уу. Манайх одоо энэ нэг том охин яваад байгаа энд. Энийг эмч болох гээд байгаа. Тий удам залгсан эмч болохгүй. Тэгээ өөрөө ерөнхийдөө нэлийн эмч болох сонирхолтой болохоор зэрэг бас энэ охиноо эмч болох чий лгээд бас бэлдээл байгаа. Би багасаа эмч болохыг айгүй хүсдэг байсан. Тэгээ нүг найзтайгаа тоглохоор эмч болоод тоглолтдог байсан. Тэгээд манай аав өөрөө бас олон удам тэнцээ эмч болохлоор би бас үргэлжлүүлээд эмч болъё гэж бодсон. Тэгээд аавыгаа хараад хат хүн эмчлээд их ачтай боёнтай мэрэгжлээд учраас би үргэлж авч байгаа. Тэгээд энэ хөхт эмч бол гэл хараа яг юуны эмч болохын чи гэл тэгэхээр нүг чи нүрам судлал юм ч болно л гэдэг байгаа. Тэгэл одоо өөрийнх нь хүссэн мэрэгчлэр нь л тэгэл одоо сургандаа хөхтэй.
ерөөсөө байнга л ингээд хүүхдүүдтэй боловсралтын ч юм уу, эрүүл мэндийн ч юм уу ингээд байнга анхаарал тавина шүү дээ. Тэгэл нөгөө өөрөө байж чадахгүй ч гэсэн тэгэл нөгөө уцаар заримдаа ярина. Наад хүүхдүүдийг тгийх хэрэгтэй. Тим сургалтын суулгамаар ах, ингэмэр ах. Чи нэг энд нэг тим зар гарцсан байна. Чи нэг очоо уул заатаа ч гэл ингээд бас айгу ярддаг байхгүй. Тэгээд энэ нөгөө охиноо бас нөгөө төгөлдөр хурын сургалтанд суулгах гээд. Ээжийн тал бас нөгөө сангидорж гээд нэг том хөгжмийн цохол цөм байсан шүү дээ. Тэгээд манайхны удамд бас тийм хөгжмийн авьяастай хүн ер нь байгаа гэл. Тэгээд манай энэ охин ч бас их авьяастай наад чи. Тэгээд энэ үнийг нэг төгөлдөр хурын сургалтанд суулгая гэл. Бас нэг тийм юм хүмүүс суулгаал. Тэр талаас нь бас их айгүй анхаарна. Хүүхдүүдийнхээ боловсрал талаас их анхаардаг. Ганболд эмчийн хамгийн их сонссон үг бол баярлалаа эмчээ. 24 жил энэ үгийг сонсож байгаа боловч сэтгэл нь огт ханаагүй л явна. Хүүхдийг эмчилнэ гэдэг нь тухайн хүүхдийн өвчнийг эмнэхээс гадна хүүхдийн сэтгэл зүй, аав ээжийн сэтгэл зүйг эмчлэх хэрэгтэй болдог. Энэ нь эмч эмнэлгийн ажилчдын хандлагаас л эхэлдэг. Жижиг өвчин, жижигхэн өвчтөн гэж байдаг бай гэж ярих. Би 2005 онд анхныхаа охиныг гаргаад тэр үед Ганболд эмч манай өрхийн эмч байсан. Тэгээд тэр цагаас л Ганболд эмчийг мэдэндээ хүүхдийн төлөө хүний хүүхэд гэж хүүхдийг ерөөсөн тэгэж дугаарлалтгүй. Яг л өөрийнх нь хүүхдийг хүүхдтэй хайрцдаг. Тэгээд би 2007 онд 2 дахь хүүхдээ, тэгээд дараа нь 3 дахь хүүхдээ тэгээд нэг жоохон золгүй явдал тохиолдоод миний 3 4 дахь хүүхдээ энтцээ. Тэгэхэд Ганболд эмч надад сэтгэл санааны амар гоё тийм том дэм болгож манад очиж надад бас ээж хүн үр хүүхдээ алдчихаа шаналж явахад айгүй хүн хүсэл зориг тийм ер нь зоригтой байх ч тийм талаас нь айгүй их дэмжиж исэн. Би тэр үед Ганболд эмчийг үнэхээр их хүний төлөө, ээж үр хүүхдийн төлөө ийм сэтгэлтэй хүн олон байгаасай л гэж бодож байсан. Тэгээс сүүлд нь эмч болоод дараг болсон гэхээр айгүй сонио эмчэл байж байхгүй дээ гэж тийм мундаг хүнийг манай аймаг эмнэлэгтэй байж байгаасай л гэж ер дотроо битүүхэн бодож байсан. Миний дөрөв хүүхдийн хүний гараар л хүн болсон. Энэ хүний ач алтан мотрийн үр шимийг бол би дөрөв хүүхд төр мэдэрч яваа тийм л ээж хүн. Одоо битээр толгой бөөр өвдөд гэсэн Ганболд эмчээр эмчилүүлж байгаа. Ганболд эмчиг л байхаас л гэж дотроо айгүй их бодож исэн. Тэгээ Ганболд эмчээр эмчилүүлээд одоо миний охин сайхан болж байгаа. Ганболд эмчтэй яг энэ ташрамд хэлгээд үнэхээр их баярлагдах шүү. Таны алтан гараа чинь күчэнд би дөрөв сайхан охин ойсон минь хүн болгоод ингэртэн тэмрээ явж байна. Таньда баярлалаа. Ажил хөдөлмөрөлт нь өндөр амжилт хүсье. Та манай аймаг орон нутгата мундаг эмч тэгээд байгаасай л гэж гуйдаа ер нь таньгаа. Ганболд эмчэд сэтгэл тайван налайн суух даргын суудлын урлагд зөндөө ирсэн гэж даргын өрөөнөөс ажил хийж болдгүй юм билээ. Манайхан ч намайг эмчээл хийгээсэй гэж хүсдэг. Надад хийхээр төлөвлөсөн ажил их бий. Ямар ч цалин, ямар ч албан тушаалаас илүү баярлалаа эмчээ гэх үгэл хамгийн сайхан. Хэмээн ярих нь зөв явбал зөөлн зөөлн зам бүлэн хэмээх үгийн утгыг тайлах мэтээ. Гэхдээ бол би ямар ч байсан нэг энэ аймагтар цуг амьддаг одоо ээжтэй нэг 7 амьд байсан. За би одоо ингэж эмчтэр ороод баярлах нь сэтгэл хөдлөлтэй.
Сайн байна уу эмчээ? За ингээд таньд сэтгэлийнхаа өчүүхэн билгийг баяраа. Таны сайхан алтан гараар миний өөр хүүхэд олон олон хүний өөр хүүхэд төрүүл болтыг таньда байрлаж авдаг шүү. Таны ажил болон амьдрал чинь эрүүлэн хамгийн сайн сайхан бүхний өгсөн ёо. За баярлалаа. Яасан сайхан бэ? За ээсэн дээсэн тавьчих. Өгсөн сэтгэлийн. Ой намны билгий байна уу? За баярлалаа баярлалаа. Энэ хүүхдийн эмч болоод очны олон хүүхдийг ингээд эмчлээд гаргахад бол хүн болгоноос баяр талхлын үг сонсоод байгаад бол эмч хүнийхээ хувьд бол маш их урам зориг авдаг. За тэгээ манай Баянгор аймгийн одоо бүхэл ялах нодон бүхэл өрсүүд бүхэл ээж аав бүхэл хүмүүс бүгдөө манай одоо Баянгор аймгийн нэгдсэн эмнэлгийн бүх эмч нар тар тэдэндээ манай Баянгор аймгийн хүүхдийн эмнэлгийн эмч нарт бүгдэнд нь сайхан баярлаж үнэхээр сайхан хүүхдүүдийн гэсэн сэтгэлтэй, хүний гэсэн сэтгэлтэй, мундаг сайхан алтан гартаа сайхан эмчнэр байдаг. Тэгээ бүгдэнд нь үнэхээр их баярлж явдаг, талархаж явдгаа бас илэрхийлье. Нийт одоо сайхан өр хүүхдтэй, ээж аваа эцэгчүүдийн ха төлөөлөлд баярлаж явдаг алтан гартаа сайхан эмчнэр ха ар гэр болон амьдралд нь ажилд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. Тийм ээ. Хийх бүтээх их хүслээр жигүүрлсэн таны далавч нь цуцахгүй сэтгэл нь нэцэхгүй байж өндрөө сөндөрт дүүлэн дүүлэн нисээрэй. Баярлалаа эмчээ.